Ай тухын сайхан дэрвэж дэгдэж хөөрж баярлжгүй бидв үү? Болоогүй байна. Яг болохооргүй үхгүй. Тэгээ болоогүй хаалгүй байна. Төр хүлээж бай. Сэтгэл зүрхэнд догдсон бүсгүй төлөвгүй очих гэсэн юм. Би чинь эмэгтэй хүн шүтэ хэмээн бие барин түүнийг хүлээн зогслоо. Үүнийг анзаарсан залуу хайр дурлалдан автан өөрийн мэдлгүй үүлэн дээгүр хөөх мэд харин дэгдэн гүн очлоо. Болж байна. Түүнд баярлсан бүсгэл сэтгэл зүрхэн догдлон түүнээс үг хөдлөө. Өнөөдөр ямар сайхан өдөр вэ хэмээн хэлэхэд залуу. Сайхнаа чадтаа гинүү. Юу болж байна вэ? Сайхан бүсгүй өөрчөн үг хэлж байгаа чинь чи яасан урам өгөө юм бэ? Сайхан өдөр байна гэж хэлж дээ чи чинь аа. Өнөөдөр мөн сайхан өдөр байна гэж химээ бүсгүй үг гэдгээр залуу. Яастай сайхан өдөр байна хэмээн уурлж байгаа үгөө яард хэллээ. Та үнэхээр таалагдж байна л да надад. Чи ч бас үнэхээр таалагдж байна химээ залуу хариу хэллээ. Чиний царай зүс чинь ямар сайхан добр юм бэ химээ хэлэхэд. Яста тийм шүү химээ өнгөрлөө. Чиний хангар цээч чинь нал болгсон болов химээ бүсгүй айдуухан гэлэхэд залуу. Хангараа саттаа гинү. Өөртөө итгэлтэй бай. Дөрүүнийх шиг ам бай. Тэгэлгүй яах вэ химээ залуу. Омог бардам хэллээ. Бүсгүй түүний хангар цээжийг налан уулын нүмерт байгаа юм шиг санагдчих байна химээхэд залуу. Уулна а? Юу гэнэ? Ачуу? Уул биш тав гинү. Өөртөө итгэлтэй бай, болж байна. Дахиад хариуг сонсъё. Уулнаас том уулын нүмерт байгаа юм шиг л байна да чи гэж химэн залуу омыг ардам хэллээ. Хайр дурлалдаа гарцсан хоёр биевинийхээ тэмрэн сартай тэнгэрийн дор, оттой тэнгэрийн дор жарган зогсож байлаа. Бүсгүй түүн тийш толгоогоо налан гэн ядас нэг тэмэрмээр юм уу нэг юм. Нэг л ивгүй нэг нь налаад нөгөөч нь ингээд нэг юм нэг баригдсан япон шиг л одоо нэг тэмрээ зогсд юм уу? Тэмэрчээд гараа ингээд хөнгөөд бахи. Ингээд цаахан ээ зүт май сэболч вэ май сэболч вэ та ястал одоо хайр дурлалтай хоёр хүн харагдаж шүү. Өргөжлүүлээ бүсгүй түүн тэмрүүлэн зогсохдоо сэтгэл зүрхэн болгилэн зогсож хайр дурлалын гал халуун нэлчээр өөрийн мэдлгүй бодглон би таныг үнсэж болохсан болов уу хэмээн хэллээ. Гэтэл залуу болдгүй яах вэ хэмээн хэллээ. Үнэхээр баярлаа. Би тэгтээ ичиж байна химээхэд тэгэл би үнсээ химээн залуу хэллээ. Би үнсэ байр ван химээн залуу хэлэхэд үсгүй хаана нүнс хийдэ химээн асуулаа. Уруулд дэ химээн залуу омог ордом хэллээ. Үсгүй түүнд уйрын хайлж түүнд баярлаа химээн хоёулаа жоохон дотн танилцаа химээн сугдан зогсож байтал гудамжны хамгийн хартай залуу хэнийг чим юунаас чим ямар нэг юм татсан мэд гудамжтай гүн гарч ирлээ. Өөрийнхөө хайртай бүсгүй тэмрэн зогсоод залууг хараад ээ тэнгэр минь хэмээн уулга алдлаа. Ээ бурхан минь миний хайртай бүсгүйг хин тэмрв би буруугүй би ямар ч буруугүй энэ залуу буруутай хэмээн бүсгүй өөрөөсөө тайлууллаа. Юу гэдэг? Чи миний бүсгүйг тэмэрч байсан уу хэмээхэд ястаа үгүй өөрөө чи чамай хоёр дээр харсан шүү химээхэд залуу чи үнэн үү миний бүсгүйг тэмэрсэн үү үнсэн үү яастаа тийм байхгүй гэж хэлж гинэ. Эжээр өөдгөө залуу юу юу тэмэр тэмэрч юм хөөхнө жийч вэ яах вэ зүгээрээ бүсгүй түүнээс гуйжгэн намайг миний амьд оролт энд энэ дүү хартаа хүн байгаа маа химээ хэллээ гэтэл залуу за бүх хэмээг дуусгий химээ хартаа залуу дуусхан ийшээ зогсож байх хэмээлээ. Тэрээр хайр дурлалдан бахтар чадан буугаа гарч энэ бүсгүй буудгүй хэмээхэд залуу үгүй хэмээн эрдэр гарна бууны урдур ухсын орлоо. Тэгвэл
чи ямар ч буруугүй гэсэн болохоор би бүсгүй бодно нэлээ. Ихтэй залуу хипуудаа тэрэггүй гэж нэ. Чи энэ дэс буудуулах бай гэж нэ. Би бо намайг удаа гэж нэ. Яасы идүүтэйгээ сайн байна гэж. Ямар амар хэ юм бэ? Эй үг мөнгө өгчгүй яач шал өөр болчихын. Төрөөнийхээс өөр намайг бодгий. Ань тийм. Гэхдээ ингэ жүжигийн бисээр бол за яах вэ хэмээн даруй цаг нь хойшиж байтал бүсгүй бодгийн гагшин чи урд дурнгүй уурж бодох хэрэгтэй юм шүү. Маш сайн болж байна. Маш сайн болж байна. Айше хоша байж байх юм залуу хэлгэд бүсгүй залуу цаан буу гаргаж ирэн хайр дурлахын төлөө энэ бүсгүй би буутах болно гэлээ. Чаа бас хин нээх юм уу та? Эй чаа бас. Наач хүүхэн бодулцсан байж тээ. Наад үгж үгч юм шүү. Годмор явж байгаа юм шиг барьцсан зогсож байгаа. Чи цохол энэ дурч чи үгүй шүү дээ. Үчи яасан итгэн үр юм бэ? Юу болоод байна вэ? Яхаа чи урд дур норж өгч юм бэ? Чиний урд дур билээ хүн орж өгөх гээд багч чинь. Тэгээ бас өгөх гээд булаад л таах гэж зэгтээ. Яасан илүүтэйгээ сайн таа уусан бэ? Айгуу дайжгүй залуу байна. За чи. Тэгээ хой хайрцаг дараа нь бол. За за тэгээ. Цохол дараа яв. Хайр дурлын жижиг учраас эргэтэйгийн эргэтэй нэмэгтэйгийн урд дур буудуулах гэсэн юм. За за тэгээ буудаач те буу. Күш. Болч шүү чи болч шүү. Бас сайн бол. За үргэлжлүүлье. Хайр дурлынхан төлөө энэ бүсгүйг би буудах болно. Юу хой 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 хой. Байж байж байж. Би хийм уучлаач те сая. Анаг ухаан шууд тийсэн сумыг өөрөө олжчихэд үгчи. Өгсөн ч сум хажуугаар өгсөн мэт. Тэгш. Худлаа өгч байна шүү дээ. Хайр дурлын төлөө худлаа өгч болохгүй аа. Тий. Үн ингээсээ өгөх ёстой. Гэхдээ маш сайн боллоо саних. Чи сумаа хэр зүг олжээд бодрал дамжина. Ойлгосон биз? За гартаа бүрхтээ. Хайр дурлынхан төлөө энэ бүсгүй гэми. Бот холно. Эй, эй. Хой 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 хой. Чи бэ? Чи яагаад чи толгойг нь буудаг бай? Би толгойг нь буудаагүй шті. Чи хаш буудсан. Зүрх рүү энэ зүрх нь толгоондоо байдаг юм уу? Йоо гэж байгаа бай чи. Чиний буудсан сум чи ингэж очно гэж байхгүй шті чи. Харин өөр хайр дурлалын жижиг учраас зүрхэнд душаага буудуулах хэрэгтэй байна аа. Тий. Ойлгосон уу? Амаа сайн үргэлжлүүл. Их сайн болж байна. Их сайхан аястай. Их сайн байна. Болж байна. Хайр дурлынхан төлөө энэ бүсгүйг би буудах болно хэмээн. Хоёрын үтгэжтэй. Үнэхээр сайн байна. Нингээд зүгээр таавар дөрөссөн. Манай бүгд өнөө мэнд тавцсан. Ганц муу та тавцсан хэрэг үү гэж үү.